хуулийн шинжилсэн найруулгын тухайд бол яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нийцэл оруулж ирсэн асуудал байгаа. Энэ дотор бас онцлог бас хэдэн залтууд бас байгаа л да. Хууль санаачлах хэрэгэд зарим зарлалт оруулах, за нам эвслийн бүлгийн зохион байгуулалт, сонгуулийн дараах эвслийн бүлэг, за улсын хурлын хяналтын үйл ажиллагааны дараа бас шинэ зохицуултууд орж байгаа. Гэхдээ энэ дотор бас засаг сайжруулах бас цөнгөө асуудал байгаа гэж бас харж байгаа. За тэдгэрийг бас хэлээ гэж бодоод байгаа. За энэ төслийн 8 дугаар зүйл дээр бол энэ гишүүний бүрэн эрх гэдэг энэ 25 бүрэн хийж басаагаад бичсэн байнамаа. За отоогийн хуулиас бас ингэж яваад байгаа. Энийг бол ер нь цаашдаа ингэж томьёолохгүйгээр жоохон өөрчлөлт томьёолвол яасан юм бэ гэж бодоод байгаа. За ер нь бүрэн эрх гэдэг бол эрх үүрэг гэж ойлгодог, ингэж томьёолдог. Гэтэл эрх үүрэг гэдэг хоёрыг маань нийлүүлээд бүрэн эрх гэдэг ингэж явуучаар аль нь эрх юм, аль нь үүрэг юм гэдэг нь тодорхойгүй болчиход байгаа. Ийм учраас одоо үүргээ бил гишүүн улсын хурлын гишүүн үүргээ биелүүлсэнгүүгээд хариуцлага тооцох гэдэг юм ийм асуудал ярих гэхээр чи өөрийнх бас бүрийн хэрэгтэй хамтдан томьёолцсон ийм томьёол байгаа юм аа. Ийм учраас энэ бол одоо 25 гишүүний 25 бүрийн хэрэг гэдэг нь одоо 25 одоо эрх юм гэдэг шиг л одоо уншигдаад байгаа юм л да. Ийм учраас энийг ерөн цаашдаа бид энэ хуулиас эхлээд засаад явчихъя. Энэ бусад хуулиуд дээр ч гэсэн дүрийн одоо албан тушаалтны бүрийн хэрэг гэдэг одоо бүгдэрэг ингэ бичээд явдаг. Энэ хууль бичлэлийн томьёолоод нь өөрчлөлтийн зөвтэй гэсэн юм саналтай байгаа. За одоо жишээлбэл одоо тухайн чуулганы хурлаанд оролцох нь бол гишүүний үүрэг болохоос биш бүрэн эрхийн асуудал бол биш шүү дээ тийм ээ. Энд бол хурлаанд оролцох одоо үүрэгтэй байх шаардлага бүр эрхтэй гэж бол уншуулахгүй байх. За ач сонирхлын асуудалтай холбоотой асуудлаар одоо санаа өгөхгүй байх бүрэн эрхтэй гэдээ одоо энд бичиж байгаа. Тэгэхээр тэр бол одоо үүрэг байх жишээтэй ч гэдэг юм уу тийм ээ. За одоо чуулганы хурлаанд үг хэлэхдээ бусдын нэр төр алдар хүндэд хатахгүй байх гэдэг бол бас л үүрэг л байна. Тэгэхээр үнийг бол одоо бүрэн эрх гэж ингэж бичиж бичихгүй энийг ялгамжтай бичээ. 25 бүрэн эрх гэдэг 2 хувь. Гишүүн одоо айл үргээ хүссэн үсээгүй одоо заавал бүрдэх биелүүлэх ёстой юм. А нөгөөх нь өөрийн санаачлага одоо эрхийнхаа үрэнд бас хэрэгжүүлэх ёстой юм бэ гэдэг хоёр ялгаж томьёолоод явах зүйтэй гэж гэдгийг одоо хэлье. За хоёрдугаар нь энэ улсын хурлын дарганы бүрэн эрхийн асуудлыг бас энэ дээр холжилсан байгаа. Энэ дээр бол 21 бүрэн эрх байгаа. Энэ дээр чуулганы хурлаа дараалагчийн хувьд одоо их хурлын дарганы хувьд хийж байгаа ажлуудыг нь бичгэн зүйтэй. Түүнийг бас дотроо хоёр ялгаад энэ үндэсний хэвлэлүүдийн зөвлөлийн гишүүний чиг үүрэг хэрэгжүүлэхдээ хийж байгаа хэрэгжүүлэх одоо бүрэн эрх буюу эрх үүргүүдийг бас салгаад ингээд томьёолоод явах нь зүйтэй хаа гэж харагдаж байна. За 3 дугаарт нь энэ улсын хурлын дарганы дэргэдэх нэг даргын зөвлөл бий л дээ. Энэ их чухал үүрэгтэй байгууллага юм байгаа. Ер нь одоо байнгын хорооны эрхлэх асуудлын хооронд ч одоо хуучин бол дигийн хорооч гэж одоо бус тусаад байдаг үн шиг одоо бас цаашдаа энийг их тодорхой ойлгоод явмаар байгаа. Нямбатар гишүүн одоо Бямцэг төвшин бидэдийн санаачилсан энэгийн хуйлаар бол одоо тусдаа энэгийн хороотой холыг гэсэн юм томьёолдор бас хууль өргөн баригдсан шүү дээ. За энэ шиг одоо энийг их тодорхой олохгүй бол нь хэдэл одоо тодорхой шиг үүрэгтэй мөртлөө эзэн бийгүү зөвшөлдсөн асуудлууд нь одоо хин хариуцлага зөвхөн улсын хурлын дараалал ерөнхийдөө түүний төлөөлөлд ингээд явагддаг яригддаг ийм зарчимтай яваад байгаа юм аа. Үгэндээ бол одоо энэ чи одоо зөвхөн төрийн улсын хурлын үйл ажиллагааны бас нэг үндсэн чиг үүрэг байна шүү дээ. Энийг бол бүтцийн юм байгуулга болгоод явах зүйтэй гэдгийг одоо хэлхий гэж бодож байна. За яг энэ байнгын хороодын эрхлэх асуудлыг бол энэ зүйлүүрэн заасан байгаа. Энд дээр бол нэлээд олон саналуд байна. Байнгын хороолгон дор санал байна. Үүнийг би бас бичгээр үгэй гэж бодож байна. Энд бол бас эрхлэх асуудлын хүрээнд бол тухайн томьёолох хоорондоо зөрчилдсөн давхцсан одоо олон саналуд байна. Эдгээрийг бол бас би саналаа өгье гэж бодож байна. За дараагийн нэг зүйл бол энэ намын бүлгийн чиг үүрэг төр бол одоогийнхаас ерөөсөө өөрчлөлтүүд авах байгаа гэдэг нэ. Одоогийнх тоо адилхан байгаа даа. Ер нь бол хорлам судалтаа нам гэдэг маань бол нам түүний намын бүлэг гэдэг бол одоо чуулганы хэлцүүлэгт бол тий зохион байгуулалтаа оролцдог тодорхой саналуудтай байдаг, нэгдсэн санал гаргадаг, бүрийн хөтөлбөрөө нийцсэн бодлогоо хамгаалдаг, гишүүнийхээ ёс зүйд одоо хариуцлага тооцож чаддаг илүү юм хүчтэй ажилдаг юм парламентын бүтцэд шүү дээ энэ чөөр. Энийгээ их тодорхой болгож энэ дээр одоо оруулж гүйё. Тэгэхгүй бол энэ хуулиар л одоо оруулах хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгжээж одоо намын сонгуулийн хөтөлбөр гэдэг юм гүшүүдийн хариуцдаг, хариуц тоосмосх энэ асуудлууд чинь намынхаа бүлгийн одоо зөвсөлтийг тодорхой болгож яаж гарч ирнэ гэдгийг би одоо хэлье. Энийг бол одоо хилцүүлгийн явцд бол сайжруулах, ажлын хэсэг дээр яг үнийг сайжруулж яг их тодорхой болгож олох хэрэгтэй. Ингэжээж бас парламент судалтаа намуу хариуцлагатай болно. Үүнээр улсын хурлын чуулганы үйл ажиллагаа бол одоо илүү хариуцлагатай болно гэж бодож байгаа. За дараагийн нэг хэлэх зүйл бол энэ таван газрын эмчийн үүрэгт бол өөрчлөлт орулсан. Энэ чиглэлээр бол боломжийн өөрчлөлтүүд бол тусчээ. Ажлын хөдөлгөөнийг бас сайжруулах чиглэлсэн төслүүд бас орж ирсэн байна. Энэ бол дэмжиж байгаа. А гэхдээ харин энэ ерөнхий
нөхөө төгсөн санал хэлээд энэ тал. За, 1 минут. Нөхөө төгсөн 1 минут. За, төсөлд байгаа энэ ерөнхий нарийн бичгийн даргаыг төрийн захиргааны албан тушаалтан байна гэд томьёолсон байгаа л да. Тэгсэн мөртлөө яг төрийн албаны өдөрт албан тушаалтны сонгох журам хамаарахгүй байхаар ингэ заачаад байгаа. За, хуучин бол улсын хурлын тогтоодороо томилдог байсан улсын хурлын дараа захим зэрэг томилхоор ийм өөрчлөлтүүд одоо энэ дээр орж байгаа юм байна. За, ер нь бол төрийн албаны хуулийн маань үндсэн зарчим бол энэ төрийн захиргааны өдөртх албан тушаалд одоо хэн ч гэсэн сонгогч чадвартанд н орох хэрэгтэй байх энэ зарчим шүү дээ, үндсэн зарчим байна. Тэгэхээр энэ үндсэнд энэ зарчмаа төрийн албаны зарчмаас эвдмэргүй байгаа юм байна. Тодорхой одоо албан тушаалууд дээр. Одоо нэгэнт бид нар ийм жишг гаргаад ингэж явчих юм бол төрийн захиргааны албан тушаалыг ингэ сонгогч тоолохгүй явчих юм бол нь дараагийн өөр төрийн захиргааны байгууллагын тогтолцоо албан тушаалд сонгогч чадвартай хийхгүйгээр одоо хамаарахгүй гэсэн юм хуйлууд ороод ирч байна. Ингэх юм бол одоо энэ том зарчмаа бас тэгээс өрчлөж байна гэдгийг хэлээ. За, сонгогч чадвартай хэрвээ шаардлагагүй шууд улсын хурал өөрсдөө өнөө томьёод явна гэх юм бол энийг бол улс төрийн албан тушаалтан болгочих хэрэгтэй байна. За, би өмнөх тийш асуулт нар Тэгээ Мөнхбаатар гишүүн бас нэлээд сайн хуйлаа судалсан байна. Тэгээ улсын хурлын гишүүний бүрэн эрх гээд 8 дугаар зүйл дээр байж байгаа. За, ер нь бүрэн эрх гэдэг ойлголтод бол үндсэндээ эрх үүргийн нэгдэл, бүрэн эрх гэдэг үгийг бол эрх үүргийн нэгдэл гэж томьёолж ойлгодог. Яг энэ одоо тогтсон стандарт хэллэгийн дагуу бид нар улсын хурлын гишүүний бүрэн эрх, улсын хурлын даргын бүрэн эрх, улсын хурлын бүрэн эрх гэдэг одоо ерөөсөө засгийн газрын бүрэн эрх гэж бас ингэ яВДэг швэ. Яг ийм байдлаар бас ойлгож томьёолсон. За, бүрэн эрх дотор бол зөвхөн одоо эрхээс гадна үүргүүд байж байгаа. За, энд үндсэндээ бүрэн эрх нь нийтдээ 25 заалттай болвол 25 заалтаас 8-1-21-с эхлээд одоо бол их хурлын гишүүний үүрэг орж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бүрэн эрх одоо тодорхой шуудлаар хүлээсэн үүрэг. За, улсын хурлын гишүүнээс баталсан гишүүний ёс зүйн дүрм хуралдааны дэгийг чамд сахиж ажиллах үүрэгтэй. За, энэ үүрэг зөрчигдэх юм бол үндсэндээ нөгөө хууль зөрчсөн гэдэг үндслээр их хурлын гишүүнээс эргүүлэн татагдах юм асуудал болно. За, улсын хурлын гишүүн манд чуулганы хуралдаанд үг хэлэхдээ бусдын нэр төр алдар хүндэд халдахгүй байх үүрэгтэй. А, гишүүн хэлэлцэх гэж би асуудалтай шууд холбоотой үйл ажиллагааны дүнд өөрөө болон бус гэр бүлийн бус гишүүн орлого олж байгаа бус хэлбэр ашиг сонирхол зөрчилтөд тухайн асуудлаар хэлэлцүүл санал хураалтанд оролцохоос татгалзах үүрэгтэй. А, гэх мэт хөрөнгө орлогын мэдүүлгийг тийм тогтоосон журмын дагуу үнэн зөв гарах үүрэгтэй. А, өөрөөс гадна дахиад бас нэг 20 зүйлээр улсын хурлын гишүүний үйл ажиллагаанд хориглох зүйлүүд гэдэг бас хойно бас байж байгаа. Ийм байдлаар үндсэндээ их хурлын гишүүн манд тодорхой үүрэг хүлээн, а, дээрэс нь тодорхой эрхээ хязгаарлуулж одоо хориглосон байдлаар одоо үйл ажиллагаа явуулах юм хариуцлагатай ёс зүйтэй ажил бололцоо боломжийг бас ийм байдлаар бүрдүүлж өгсөн. За, даргын дэгдэх зөвлөлийн үүрэг дээр бол харьцангуй одоо хуучин уламжлалтаар явж байгаа. Улсын хурлын даргын дэгдэх зөвлөл улсын хурлын даргатай хуралдаад бас чуулганы 7 хоногийн төлөвлөгөө баталдаг. За, чуулганы хэлэлцэх асуудлын төлөвлөгөө баталдаг. Хэлэлцэх асуудлуудыг бас баталж жагсаалтыг баталдаг ийм хуучин одоо энэ чиг үүрэгээр нэлээд том тодорхой өөрчлөлт оруулаагүй. Ганцхан даргын зөвлөлд улсын хурлын хамгийн газрын ерөнхий нарийн бичгийн дарга байж болохоор ийм байдлаар бас оруулсан гэдэг хэлье. За, хамгийн газартай холбоотой заалт бол яа харахгүй одоо улсын хурлын нэг том чиг үүрэг улсын хурл өөрөө төрийн эрх барих дээд байгуулга ард түмний төлөөллийн дээд байгуулга. За, энэ дээд байгуулгын одоо гал тоог барьдаг энэ байгуулгад ажиллаж байгаа ажилтны албаагчдын нийгмийн асуудал, тэр хүмүүсийн мэдлэг, боловсрол, чадвар, туршлага энэ гаргаж байгаа хуулийн чанартаас нөлөөлдөгөө. Бид үндсэндээ бол хуулийн үзэл баримтлал, хуулийн одоо юу гэдгийг зарчмаа ярьдаг. Тэрийг цаасан дээр болгож одоо үг үсэг, цэг таслал одоо юу гэдгийг бүгдийг бус туйлтаа нийцүүлэх барих гэдэг бүх зүйл дээр манай хамгийн газар маань бидэнд дэм болж ажиллаж мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлдэг хуулийн юм хүлээсэн үүрэгтэй. А, энэ байгууллагт маань хамгийн гол нь одоо чадвартай, мэдлэгтэй, боловсролтой, сэтгэлтэй ийм хүмүүс ажилласаа, ийм хүмүүс одоо хоёргүй сэтгэл зүтгэсэ гэдэг үднээс бол хамгийн газрын тодорхой нийгмийн асуудал, эрх зүйн баталгаа, ажилтны албаагч эрх зүйн баталгаа зэрэг асуудлыг бол нэлээд сайн одоо бас тусгаж оруулж ирсэн. А, ингэжээж одоо юу гэдэг нь төрд одоо бас ингэж илүү зүтгэх одоо бас энэ их хурлын хамгийн газар маань үйл ажиллагаа бол болцоо боломж үрдэнэ. Их хурлын гишүүдэд нөгөө дээрээ дараггүй доороо цэрэггүй гэж бидний ярьдаг шүү дээ. Энэ бол их хурлын гишүүн нэг харахаар их том даргач юм шиг, нэг том гишүүн юм шиг одоо явдаг. А, гэтэл доотлолт нь одоо юу гэдэг нь бидний гарах хөл болж энэ одоо Монгол төрийн ол одоо хуулиудыг батлах амьдралын одоо асуудлыг зохицуулж байгаа энэ харилцааг зохицуулах
батлахад хамгийн одоо гол түшиг тулгуур болдог улсууд учраас энэ тамгын газар та бол тодорхой ажиллах ажиллах хэрэг нөхцөл болцоо бүрдүүлэх чиглэлээр орж ирсэн. За, дээрэс нь тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга бол бас за бас хөөгшөө